Энэ дэлгүүрт энэ гамтыг гэдэг энэ ихчээд энэ дэлгүүрт завхан гол дэлгүүр тэр ихчил энэ чанамны группүүд дээр тэгээ ороод ирэхэд баахан зургийн дараа л тавьсан байсан. Тэгсэн жил тэр нь одоо тэгээ цаашаа Тэгээ тэгэл. доор нь хүмүүс ямар шүү сэтгэл бичиж юм. Өө энэ дандаа л эерэг комментууд л байна. Тэгээ гоё коммент байгаа үстэй. Зарим нь махал захал гээл юм байна. Манай дүүгийн хадам ах нь энэ ажлынхантайгаа энэ аймгийн урд дуруу явж байгаа шүн хээр нэг ганц тийм унахтаа өнчүү унахтаа таарсан гэсэн. За. Тэгээ манай дүүд ацраад өгсөн. Манай дүү надад ацраад өгчихгүй. Оо за. Тэгэл би угжаал цэдэм сүү цэдэмлэл ёотонтой ойлж угдсаар гаал тэгэл мал болгосон. Одоо 2020 оны 6 сарын 24-нд надад ирсэн. Тэгээ одоо ингээд тэг зал өрөө болчиход ингээд энэ тэнд ингээд дэлгүүр орж чих халууцлаа. Ингээл яа хүмүүс чинь одоо манай сумын ч одоо энэ сумч одоо мэдгүй ч өнгөж байхгүй болсон одоо чиний саар чинь тэглээ инглээ гээл бол над руу ч уцтал одоо тэгээ ирж ав гээл тэгэл очиод аавна одоо мэднэ. Одоо энд нэг хишиг төвгээд энд нэг одоо юу CU орчод байгаа тэр дэлгүүрийн худалдагч нь нодон намрууд нэг хэсэг баг өдөр болго над руу залгацсан. Нөгөө хаалган дээр нь очиж зочин хүн оруулахгүй гарахгүй энийг ирж аав гээл тэгэл өдөр болго очиж авдаг нэг хэсэг ажилтаас одоохондоо гайгүй л байна. Нөгөө гунаг багт нь юу байдг байсан хгүй би ч нэг гэр мөртөө оруулаад нөгөө тэгж өхөрдөөл тэгэл хөдөө мөдөө явахдаа гунаг багт би машин дотор хийгээл аваа явчихдаг гэсэн чи. Тэгээд байсан чинь одоо нөгөө нэг гэр оронд ороод болохоор мууцан сурчаад одоо ингээд онгорхоол хаалга байвал тэгэл яваа орчдөг юм. Аль ашаа машинд ороод юм хүмүүн тарааж унгаадаг л гэсэн хүүн тэгэл хилээл хэдэн сааралчин ингэчлээ тэгчлээ гэж надад. Уугаз багаас унгалтай гэж нэрлэдэг байсан бидэд. За. Тий, унгалтай гэхэр нэрээ мэднэ. Одоо зуны цагт бол өдөрт нэг ирж ус уучаал тэгэл буцаагаар авч. Тэгэл ингээл төвөөр яваал. Хаал бол хороо мороо төв дэлгүүрийн урдуур эсвэл энэ сум дотроо л тэгэл. Нөө худаг нэрээ оронд сарваа багт нь машинтайгаа дагуулаа авчдаг гэсэн гусмус авахтаа услахтаа тэгээд миний машиныг дагаал давчдаг гэсэн араас. Тэгэл заримдаа ингээл хог мог хаях гал энэ хогоо онхор монхор ийш юм явахлаар чинь машин дагаад давхгүй л буцаал төвөр чинь нэг бүр энэ хоош ийшээ даваад энэ доргонд моргондод айлан гадаа очсон байсан сурагтай байсан шүү дээ. Оо баг багт нь манай хүү унж мунаал одоо яваад гэсэн. Одоо томроод ирсэн чи айгаад ойртохоо байж чадах. Гэхдээ яг дээр нь мордуулчид уннаа. Би өөрөө л өвөл мөлөл би өөрөө л унаал яваад. Үдсэ нодлон зам би сар гарan нэг айлын адуунд энэ хой нэг айлын адуунд ижисүүлэх гээд нэг тавьсан. Тэгээд суларлал бол тэгээд нааши шууд төврөг өгөөд ирсэн. Тий адуу даахгүй нөө багасаа адуунд яваагүй болохоор тэгээд сарваа дааг болдог жил нь би нэг 61 дээрээс нэг дааг бас адилхан насныхан дааг худалж аваад нэг ижисүүлсэн. Тэгээ хоёулангийн цусангаа цуг аваад ижисээд байсан. Тэгээд нөгөөх нь салаа яваад гэсэн өөр адууд байгаа. Нодлон зам билүү уржин зам билүү нэг ханаа төрөөд нэг өөр амьсгаадаад өөр явж чадхаа байгаа. Тэгээ би нэг бахан антибиотик тариа мөрөө хийж аваа тэгээ нэг гайг болсон. Унаг байхдаа нэг бас нэг яасан юм аа. Тэр чи бас яалаа нэг унгандаа бас нэг болохоо байсан юм аа. Тэгээ бас л тариа мөрөө болж байгаа. Тэгээ нэг юм гайг болсон. Дааг болдог хавраа гадуур жол явж иддэг гэсэн. Тэгээ шүдлэн өрөөнөөс ахуулаад тэгэл. Ирэх юм болохоор тэгэл хүү амтан дээр очиод эрхлэхлээр дэ хүү амтан чи янз янзын идэх юм өгөөл тэгэл муузан сураад одоо новдог гэж найхгүй юу ч хамаагүй идэнэ. Замын улсууд чинь нөө эрхлээд очихлоор хөөрдөөл идэж уух юм өгөөл тэгээд тахлаар тэгээ нөгөө чи одоо бүр муузан сурчаа тэгэл дэлгүүрөөрөө очиод машинтай өнөрөө очиод машины цонхоор бараг толгоогоо хийчих гээл. Тэгэл явна. Энэ улсууд харин дэлгүүрхэн мэлгүүрхэн чи луу муу өгдөг энэ төр гэл тэр коммент уншиж хахад тийм юм байлээ. Би бол тийм янз янзын бол өгдөггүй шүү дээ. Нодны өвөл манайхны байранд очино. Тэгэл яг хөөрдөл хүн болгон юм өгөх гэдэг шүү дээ энд чинь. Тэгээд нэг луу оруулаад луун гаргаад өгсөн чинь эргээд нөгөө полицийн үүдэнд ороод ирсэн. Орцны үүдээр орж зогсож байгаа чи хүлээгээд. Одоо бол энэ замын жолооч нар мэддэг нэг зогсож яхад нь нөгөө кабинаар очиод өнгөхөр юм өгөөд тэгээд ямар сан бид нар бас машин зэсийн дайруулчихад яадаг лээ гэдэг. Тэгээд хүүхдүүд шуухад борцог өгнө. Ямар сайнтай өчигдөр хүүхдээ зарим гаваад дахиад зарим гаваад өгсөн чи өгч чинь гэж юм чи. Өчигдрөөс хойш улсууд чатаар Зарах уу, саарлыгаа зарах уу, уцаач хаанаас ч уцаалаад авцсан. За тэгэхээр нэг л өмнө говьос залгаж ийн гээд нэг ах уу залгаж исэн. Одоо ажилласаа буухаараа нэг хотоороо тэгээд нэг наашаа ирж үзье зарах уу л гээл тэгэл. Би одоо нэг өөрөө эрхлүүлээд өсгцэн багаас нэг өсгцэн болохоор бас тэгээ бас яагаад нэг зарах марах тийм бодол одоохондоо байхгүй л байна.